уралдаа эрхлэгч, үйлдвэрлэгч нарын бизнесийг дэмжих алсын хараатай, сар бүр ноогдол ашиг тарах Ардан бизнестэй. Нэмэлт нийлүүлэлтээс айлгүй санаа амар холд хийх боломжтой. Нэг жүн нь 125 төгрөгөөр гарч байгаа MSC Coin 13-нд нээлттэй хийн. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Saigon Азийн шилдэг амт. Ивент тэтгэгч EFS International. Йоо, та сайн байцгаана уу? Ингээ Санжаа шоугийн цоошин өдрлийн цоошин дугаар та бүхэнд өргөд бэлэн болсон байна. Наттай хамт хэн байгаа вэ? Мэдээч хэрэг манай гизэг маань байна. А мөн Sparking bartender Төмрөө Эндонор маань үүнээс хойш манай Санжаа шоутай байн хамт байх нэ. За, шинэ жил болж байна. Тэгээ шинэ жилтэй холбоотой 12 сар болоод хүм болгоно маш их хэмжээгээр баярлаж хөөрч дотроо бас шинэ жилээс тэсэн ядан хүлээсэн байна. Гэзи маань хэр их шинэ жилээ хүлээвдээ? Шинэ жил маш их хүлээлээ. Аа. Одоо тэгээ шинэ жил болох чинь сайхан ажлууд эхэлж байна. Аа. Шинэ жилийн үлэн авалтууд болсон байна. Аа. Гоё гоё охид залуучууд дотор нэг байна. Төмрөө энд хоёрын хувьд бас Sparking bartender. За тэгээд одоо маань нэвтрүүлэг дээр үүнээс хойш бидэнтэй хамтран ажиллах нь байна. Өөрсдөө бас товчхон танилцуулъя явчих тий. За, сайн байна уу наа. Sparking bartender Төмөр Отор гэдэг. Тийм, bartender гэдэг нэг 2 жил болж байна. Аа. Тэгээд одоогоор юу нь бол тэгээд цахиалгандаа дарагчаал байж энэ да. Яа, их мөнгө төлөв. Аа, би Гэзигээс нэг юм асуумаар байна л да. Хамгийн дуртай 3 баяраа эхнээс нь жагсаавал юу юу байх вэ? Эхлээ төрсөн өдөр. За. Аа. Шинэ жил. За, шинэ жил. За, бас наадмуу цагаан сар байна. За, наадам. Наадам цагаан. Миний бол хамгийн дуртай баяр бол 1-р шинэ жил. Аа, тэгж хариулах гал тэгж хариулах. Би бас маш ихээр дуртай баяр юу вэ гэхлээр цагаан сар. За. Цагаан сар айгүй гоё шүү дээ ингээд. Бүгдээ ингээд хамаатнуудаараа цуглараад нэхгүй халуур амьсгалтай нэг өрөөнд бөөм хүмүүс ингээд шагалтал. Би бол цагаан сарын баяр дуртай. Гуравт нь юу юунаас илүү би NBA All Star бол миний хувьд баяр байдаг аа. Яа, тийм попер. За тэгээд манай bartender Төмрөө Энд хоёр маань өнөөдөр ямар коктейл бэлдсэн бэ? Бас шинэ жилийн special гоё юм байгаа билгүй те. Миний хийх ч байгаа коктейл болохоор манай Spark дээр гардаг Rich Girl Cosmo гэдэг. За, Cosmopolitan нэг жоохон миксэлж хийсэн тийм коктейл байгаа. Эндогийн хувьд миний хувьд болохоор gin tonic-ийг одоо идэвчсэн нүрстэй миксэлж коктейлж байгаа. Нүрс акт шиг идэвчсэн нүрс нь өөрөө хүний биес хорт бодисыг өртөж ингээ гадарчлалдаг учраас. За, за, за тэгээд манай нэвтрүүлгийг хэрвээ үзэж байгаа үзэгчд мал байх юм бол бас манай комент хэсэгт доор өөрийнхөө хамгийн дуртай гэсэн 3 баярыг бас захисагаад бичвэл бас их сонирхолтой болов уу гэж бодлоо. Тэгээд мэдээч хэрэг манай Санжаа шоугийн хамтран ажиллагч ивентгч байгууллагуудаа та бүхэн бас хэл хэрэгтэй байх. Сентеро амигтарс бол бидэнтэй хамтран ажиллаж байгаа. Амуу манай Гизгийн стил имиж дээр хамтран ажилладаг. Stardust-ийн хамт олон амун. Одоо энэ их гоё хослуудыг мань хийж өгдөг Photon Garment-ийн хамт олон маш их баярлалаа гэж хэлмээрээ. Энэхүү спонсоруд мань байхгүй бол бас манай нэвтрүүлэг мань та бүхний үртэл ийм их гоёр хүрэхгүй байсан шүү гэж хэлэх хэрэгтэй байх гэж бодож байна. Saigon MP бол манайхтай хамтран ажиллаж байгаа. Saigon PIV-ний хувьд бол Азийн хамгийн анхны PIV гэж яВДэг. Пов тийм үү? Тий, хамгийн анхны PIV амун. Азийн шилдэг амт юм их уриатайгаар та бүхэнд бас худалдаалагдаж бүрж ихэлсэн байгаа шүү. Мөн алюминий альсаал бидэнтэй хамтран ажиллаж бас ихэлсэн байгаа гэдэг та бүхэн дэлхийд таатай байна. Ингээ та бүхэндээ шинэ удирлын хамгийн анхны дугаарын зочноо та бүхний өмнө өрөхөд бэлэн болсон байна. Ингээ та бүхний өмнө жүжигчин Амгалан Баатар, жүжигчин Баярмаа нарыг өрж байна. Одоо айгүй гоё гүжигчтэй байна шүү. За, хүмүүс байна. За. Заа сайн байна уу? Ямар өндөр үсгүй вэ? Чинь жоохон өстэй үгүй юу? Би тавилаа тохирсон юм шиг сониуцтай байна. Шинэ жилийн баяр минь дүргэе. Баярлалаа чамд ч гэсэн. Баярлалаа. Ерөнхийдөө би бас нэг тийм нуруу туруугаар нэг тутгааргүй хүн байхгүй юу? 1.83 ч удаа гайгүй юу? Гайгүй шүү дээ. Гайгүй дээ. Амар өндөртэй орох шүү дээ. Амар өндөртэй орох уу? Тэгээд сая нэвтрүүлэг эхлэхийн өмнө Баярмаа бит хоёр зогсоод үзлээ л дээ. Тэгсэн чинь би зочин танаас бол яалтчгүй намхан байна. Тэгээд таны өндөр бас яг хэд юм бэ? Би бай гоцтой. Би чинь 1.78 м. 78. Тий. Тэгээд одоо өсгөт автлын өсгөөр чинь ерөнхийдөө нэг 5-6 см өндөр болчихсон байхгүй.
5-6 см болно. Гэхдээ нөгөө нэг юм жоохон өндөр байхыг зовлон бас байдаг баг тий. Тэр чинь сайн нөгөө кинон дээр портнел болж тоглолоо л доо. Аха. Тэг яг өндөр өсөлтөө өмсөөр би ингэж тавьсан. Өсөлтөө биш юм шиг өлийгөө тэгэл. Нөгөө нэг намхуултай юм өмсгөж байгаа тэгэл аргалч лавлаа шүү дээ. Тэр нөгөө аргалч лавлаа. Өөртөө үгүй л өмсдөө. Айгу амрахнаар шийтгэлтэй асуудал байна. Өндөр залуутай болсон. Тэгэл болоо юм шүү дээ. Тийм Монголд одоо өндөр залуучууд зөндөө ах шүү дээ. Тийм шүү дээ. Тийм тэр нэг зовлон биш ээ надалаа. Монгол залуучууд зөвөр өөртөө жоох итгэлгүй байгаа дан болоо намхан гэж бодоод тийм. Тэг чам руу нэг холбогдохгүй байгаа юм. Өндөрөд нь шүү дээ зөндөө. Чи ч гэсэн өөрөө бичээлээд үз. Яа. Оо. Нич хүн хийхсэн юм уу хааш. За би дөнгөж сая хүмүүсээс сугаад ажиллаа л да. Айгуу гоё баярудаа ингээд 3 баярыг 1-3 хүртэл чагсаа бол хамгийн гоё гоё баярууд нь юу байсан бэ? Аа шинэ жил. Шинэ жил одоо. За нэг шинэ жил. Тийм нэг шинэ жил. За тэгээ гэр бүлэрээ тэр нэг л болохоор ус цагаан сар. Яа л ядлах юм бэ? Одоо уултар гэж хэлээ. Юу? Уултар гэж. За юу ч юм. Хэсгээд үстэх. Уртхан мэдээж төрсөн өдөр шүү дээ. Яа, за. За, гээзэг ба дэмжих хүн бас нэг шилхэг гацчих байгаа юм. Төрсөн өдөр уу. За, хамгаагийн хэвд. Шинэ жил. Шинэ жил. 6 сарын 1. 6 сарын 1. Тий. Аа. Тэгээ ирчүүд юм баяр. Ирчүүд юм баяр. 3 сарын 18 яагаад хамгийн гоё баярын 3-т орч байна? 3-т орч байна. Мэдгүй надад их таалагдчих шүү дээ. Багаас л тэгэл 3 сарын 18-нд тоо гоё бэлэг мэлэг их авдаг байла. 6 сарын 1-нд ч бас бэлэг авах, шинэ жилээр бас бэлэг авах. Тийм тийм утгатай. Бэлэгтэй нөө бодоод байдаг байхгүй юу? 3 сарын 8 гэхэлээр бид нар нөө 3 сарын 8 биш 18 гэж. Мэдж чинь л дээ одоо хаалт. 3 сар хэрүүл гэж. 3 сарын 8 гэхэлээр юу гэж имтэж чинь барь дуртай байж тийм. Энэ нөө гэж чистэ бэлдээ дуусан шүү дээ. Баалгарсан юм бол шатаа дуусан. Амар ч Валентинаар шатна, 3 сарын 8 Мартаар шатна. Тэгэл ер нь эргэжтэй чүчэн дээр баяр болгоноор шатсан шүү дээ. Би нөгөө нэг ангийнхаа октодын өмнөөс ингээд жоохон халагнаад байсан байхгүй. Тэр нь юу гэхээр 3 сарын 8-нд октод маань бэлэг өгдөг. За бэлэг өгөнгөө нэг тийм цаана юм зуулттай тий эргэжтэй чүчэн гоё бэлэг өгөхгүй бол тий 18 та нар ингээд штэ тэгэж штэ гэд. Ер нь нэг тийм зовлон хэрэг анзаар гэдэг байсан бай 10 жил. Одоо нэг хөвгүүдтэй гоё бэлэг өгөхгүй бол биш ээ. Октодтой эхлээд гоё бэлэг өгөхгүй бол а тий би амдарсан тэгсэн тэгсэн тий октодтой гоё бэлэг өгөхгүй бол дараа нь ингээд зоодгоо гэж юу тий тий ер нь алт юм аа нэг зоодгоо маа тэгээд би ч угаасаа хоолцоолдгоо бэлэгч болдгоо ер нь тэгээд хүн сэтгэлээсээ өгж байгаа юм чи айгуу гоё штэ тэгээд угаасаа 10 жилд оюутан багтсан тэгээд үсрээл одоо хамгийн том бэлэг өглөө л гэхэд чи зүгээр л ингээд нэг чихэр шоколаднаас ус хитрэхгүй штэ тэр чинь л гоё ахгүй надтал гоё санагдтаа үсэн. Хүнээс бэлэг авах нь ч гоё шүү дээ. За өнөөдрийн манай ярилцах сэдв бол бас хоёр ийм сайхан бүсгүй, ийм сайхан залуучууд ирсэн. Хоёулаа ганц бие. Тэгээд ярих сэдв маань юу вэ гэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хоорондын харилцаа буюу эрэгтэй хүнд читэл ямар эмэгтэй хүн таалагдтыг, эмэгтэй хүнд ямар эрэгтэй хүн таалагдтыг гэдэг одоо жишээ болгож ярилцах гой гой сэдвүүдээр бид нөөдөр ярилцах хэрэгтэй байгаа шүү гэдэг. Эхлээд хэлэх хэрэгтэй авах гэж бодож байна. За. Хамгаад ер нь ямархуу эмгэгтэй хүн таалагддаг бай. Үгүй ээ одоо ямархуу гэхээр ер нь зам байдал, ер нь ямар талаас нь асууж. Ерөнхийдөө. Ер нь үү? Ер нь л зүгээр нэг бодтой гэх юм уу? Бодтой эмгэгтэй хүн таалагддаг. Үгүй ээ. Ямар юу юм бэ? Тодорхой хэлэх гээд байна. Одоо жоохон задлж ярих гэдэг байгаа хөөе. Өдөртө гэдэг нь тий. Хутлаа яриад байдаггүй, тий. Хэлбэрдээд байдаггүй гэсэн үг байна. Зөв. Жишээл тий. Жишээлбэл одоо энэ миний баруун гарт л сууж байгаа бүсгүй шиг биш. Аа хөөе. Одоо одоо. Яа, энэ тайгуу нөгөө юмыг бодтер хүлэгд авчдаг байхгүй тий. Яг үнэн юм шиг тоглоом болом ойлгохгүй зарим үед. Наас нэг жилийн шүү дээ. Ер нь тийм л юм гэдэг. Аа зөв. Ойлголоо. Би хаа царис явах тий гэдэг. Хамаагүй. Сүлд хамаагүй. Таа. Миний хэч сууж байгаа гэж ядраад. Боддоор. Боддоор. А таасан шүү. Надад болохоор ер нь мэдрэмжтэй ирчүүд л таалагддаг. Тэгээд альва бүх зүйлд мэдрэмж гэдэг чинь номер 1 гэдэг юм шиг санагддаг.
Тэгээд хайжин гэж ярьдэн штэ. Нөгөө энэ бол ингээ хувийн тал дээр ингээд маш ариун цэвэр тэ одоо гой өмөртэй ус сэргэлдэг ч юм уу тэ одоо ингээд ер нь заавал гой хувцлахгүй ч гэсэн маш цэвэрч хүн аюултаалдаг. Ийм хоёр л юм ин хардаг гэх юм уу. Эргэж ирэх нь царай өөр нэрч хэл бай. Надад бол ерөөсөө чухал биш. Огт чухал биш. Тэг би ерөөсөө мэдгүй өөрийгөө л ер нь бүр бааст тиймсэн нэг тийм эргэж ирэх царай нэг хараад байдаггүй. Тэгээд ер нь мэдрэмжтэй, мэдлэгтэй, тийм цэвэрчлэл хүмүүсэлгүй юм байна. Сайн кинонд үсэр явж байхгүй. Яавч нөгөө энэ үний сонирх мондрох хүн би биш юм байл та. Гадаа гадаа ингэ хөвтөн зогсчихдээ байхгүй юм би юм та. Ингэсэн аа зогсчих хамгаа. Нэгэн ч юм нэг юм хэлэхүү гэж байна. Эхтэн хүн ингэ эмхтэн хүн тийм халамжтай жоо мэдрэмжтэй байх хэрэгтэй гэдэг шүү. Аа ойлголоо гэж. Тэгэхгүй. Тэгээ. Би ойлгож авсны яз гэсэн энэ хүн стилийн дарсаар л зогсоод байсан байл та. Би очиод ядаж ингэж мингэж өгөхтэй байсан байл. Би наан ингэсэн тэгээ аа ойлголоо мэдрэмжтэй байх хэвээр байна. Тэгээ зогсоод чинь манай хүн тэмрүүлэгч юм уу гар мараа бариулах нэг кэр хүсэжсэн байл гэсэн би тэр энэ дэж өгөөгүй. Тэгээ тэрээс хойш би тэр бивэндээ дургу болсон. Киноноос хойш. Утсаа яриад. Миний залгасан дугаараа юу ч авахгүй байгаа. Ямар аа. Авахгүй байгаа юм юм хөл юм байна. Гэхдээ сайн нөгөө кинон дээр юу нээр тийм хүүтэн зургийг авалтаа гэхдээс авахгүй. Тэгээ манай киноны амгаач шүү дээ. Бас нэг жүжигчин зал байгаа. Одоо нэрийг хэлээд яах вэ? Тэгээ яг битэр тэгсэн ярьсан зогсчихлаг мэдрэмжгүй юу? Хүн дараа зог хайжуутанд эмэгтэй хүн дараа зогсчих хүүтэн байшгүй. Сарингийн хүүтэн байш юу? Тэгсэн чинь тэр зал бүр яг битэр тэр яриг яриад зогсчихсэн чинь ирээд миний гадуур өмсөн мэсэн пальтог найз нь жоохон дулаад чинь наадха өгчих гэв. За тийм бүр би цааш явах хөстэй. Бүр чамаас тэнэг. Эмэгтэй хүн дараа зогсчихсэн юм шиг. Балтайгаа төрөх гэж дараа зогсчих. Үг батал өөр аавна. Гэхдээ амаа бол надад таалагддаг шүү. Чи яагаад тэгж хэлс бодсон юм? Айоо тийм мундаг залуу гэж би боддог. Тийм. Зя. Манай бас нэвтрүүлгийн ивент гэдэг чи Сентеро брэнд бид нартэй хамтран ажилладаг байгаа. Тэгээд Сентерогийн бас Вайнар цочтойгоо дайлж байна. Тэгээд бас Вайнтайгаа холбоотой мэдээлэл өгөхөд за баярлаа. Вайнтайгаа холбоотой мэдээлэл өгөхөд Испани бухын хөндөй болох Торо эмэг нутгаас тарилж гар аргаар түн боловсруулсан сайн чанарын усан үзмийн дарс. Яг ихэд энийг бол дээхэн үед бол бас нэг хаад эргэлдэг. Төрлийн тийм вайн гэж үздэг байсан юм байна лээ. Ер нь хэрэг вайн уудаг бай. Вайн нэг ер нь бол гайгүй тэгэл яг нэг баяр ёслол нөхцөл дээр амс төдий тий. Би бол одоо сүүлийн үед юм уу вайн л очно. Чи ер нь драйг хэрэгэлдэг үү эсвэл чихэрлэг вайн? За би би тэрийг бол аль нь ч байсан хамаагүй л гэж үү. Dry нь яг ямар амттай байдаг. Одоо нөгөөх нь юу вэ? Sweet wine. Одоо харин би тэрийг dry нь яах вэ? Юм мэддэг хүмүүс яг би зөвхөн яг мэдээлэл шинж чанартай. Нөгөө wine мэддэг хүмүүс гэж хэлэх чадвар. Тэгээд боруулчтай. Нөгөө dry болохоор ингээд нөгөө хатуу юм одоо махцагтай хоол идэх шээ тий. Илүү шингэж сайтай. Тэгээд дээрээс нь шартуулдгүй гэдэг юм бэлээ. Хуурай wine тий. Нөгөө sweet нь болохоор нөгөө чихэрлэг учраас одоо маргааш нэг ингээд нөгөө толгой харахгаас сэрч мэрдэг чи тэрнтэй холбоотой байдаг гэж хэлсэн шүү манай. Зүгээр бас би бас сайхан мэдэж авсан юм аа. Тэгээд л жаахан тий. Хоёр найзэгч одоо яагаад хос болгоод л энэ хоёр нэгэндээ хайртай болжээ гэдэл байна аа чи юу болоод энэ дүү үний юм уудлаа юм уу? За чи ихлэ хэлтээ одоо тий. Одоо цайрсан. Одоо цайрсан. За одоо хэлээл. Би тэр кинонд явж байхдаа би бинт аа. Ер нь зүгээр яг киноны үеэр л аахгүй. Зураг мөрөг аваад энэ ч одоо энэ хүн чинь сошиал асрыг хийдвхтэй хүн юм. Ингээд зураг мөрөг аваад явчих тийм үү үстэ. Араас нь би ингэж мгээ гарцсан нэг тийм нүүр аман нилээ ойрлцоо морьцоо. Байнга. Зураг байнга. Хэдийд орчихгүй юу? Бас манай энэ сайт майтууч одоо тийм байдгийм шүү багы хин ингэж явна хин өнөөдөр хүүхдээ юунаас сэрлэгээс нь авчээ гэж хүртэл бичээд нь шүү дээ. Тэгэхээр ч одоо тийм хүмүүс чинь битэрийн тийм зургийг аваад л тавьсан л байх лээ. Энэ хоёр одоо болцоод байгаа юм яагаад байгаа юм тийм л. Тэрэн дээр гэхдээ манай хоёр зочны хувьд ямар нэгэн байдлаар хариулт өгөөгүй те. Аа тийм бол тийм л зүггүй бол үгүй л эцгээл явцсан уу. Тэгээ яг хөө тэгэл хүмүүс харж байгаа бол үгэнд юм билээ. Тэгээд ирж нөгөө ярилга марилга авч ер нь юм хэм асуугаагүй гэжээс тэгэл ер нь хүмүүс ингэ зургийг аваад тавьчихдаг шүү дээ. Тэдний хахтар тийм сайт мат юм уушаад идэхгүй шүү дээ. Тэрийг заавал уншиж стресстэй л нервтэй л тэ. Тэгэл тэр жигт нь орчихдээ шүү дээ. Тийм.
Би нөгөө нэг энэ удаагийн дугаарт Баярмаа амгаа хоёр орох гэж байгаа гэсэн чинь Love Birds үү гэдэг. Ой, Love Birds гэсэн юм шүү дээ. За, хамгийн эхний хаа сонсогдчихээн аа. За, одоо энийг нотолноо бүгдээ. За, яаж нотлох вэ гэхээр энд нэг юм байгаа. Энийг авчих уу? За, энийг хоёр гартаа барьцгаач. За. Нэг нь тийм нөгөөх нь үгүй ойлгомжтой. Гэж нөгч үү? Тэгье. За. Тэгье. За. Би эндээс нэг хит хитэ асуултууд асууна. За. За, тэгэд тэр асуултанд маань тийм үгүй гэдэг хариулт л өрөх хэвээр. За. Гэтэ үнэн зөв хариулна. Аа. Хутлаа ярихгүй. Окей. Амлах уу? Амлая. За, амлсан шүү. За, эхэлцгээе. Хизээ нэгэн цагт ямар нэгэн байдлаар олны танил краш руугаа чатаар хай гэж бичиж байсан уу? Аха. Оо, чи шигтэй үгүй чи ямар сони байна. Краш руу. Ой, таарч. Юу хэвсэж байна? За. За, краши ха нэрийг хэлж болох уу? Ямс туу. Бид болохгүй. За, ээрхүү юм чи хэлэх байлгүй дээ, тий. Яах юм бэ? За, болооч дээ. За, яах юм. За, би зүгээр нөгөө битсэн зүгээр нөгөө шалтгаан нь ажлын шугамар юм асууж гэхдээ би асууж ингээд хэлчихсэн таахгүй. Ажлын шугамар хай гэж хэлсэн юм байна шүү тэр краш нь сонсож байгаа юм байна. Тэр хүн гэхдээ яг намаг өөрт нь краш л юмчихгүй ах уу. За, ойлголоо. За. Таны краш, та хоёрын краш. Ямар нэгэн байдлаар таныг мдэггүй байхад таныг буцаагаад крашж исэн удаа байгаа юу? Би краш гэж бодож исэн чинь эцсийн дүндээ бас тэр нь тайр крашд байсан тохиолдол байгаа юу? Байгаа мөн үү? Гэхгүй юу? Гэхдээ тэрийг зүгээр тэгэд санагдсан болохоор л ингэж байгаа шүү дээ, тийм үү? Аа тэгсэн чинь оо тэр чинь эцээ чангас крашд гэсэн юм билээ шүү дээ гэсэн. Нүг ах чинь яагаад чамр юм юм бичээд үнсэн юм аа? Хүүе багаа ороолаа. Аа чи гэдэг юм байна уу? Чи ах гэдэг юм аа? Яагаад над руу хальчих вэ? Бөө ганц би хүмүүс авах биш үү? Миний найз ч юм байна. Яагаад над руу хальчих вэ? Яг л зүгээр асууж штэ. Баггүй. Баггүй. За, ойлголоо. За, энэ их жоох ёочтой асуулт байна. За, энийг байх хэлэр найзууд дундаасаа хүн крашлж байсан уу? Гэхдээ тэр нь одоо таны крашлдаг гэдэг мэдэхгүй байх тохиолдол ч юм уу, тэ? Найз дундасаа краш хийсэн. Найз байж ирсэн аа. Краш болж ирсэн гэсэн үг. Аа. За. Яга харж өргөд байгаа чи. Өтө өргөл. Харангүй шүү дээ. Минийхээ санаа. Зие. Санаа. Маш удаан крашсан одоо айдл хүнтэйгээ татны харилцаанд орж байсан уу? Айдл хүн. Краш. Насныхаа краштэй. Аа. Татны харилцаанд орж байсан уу? Юу болоод юм бэ? За, та хоёрыг хизээ нэг цаг би бинийгээ крашлж байсан уу? За, одоо л харч. Ой, яа тийг үргэв. Айгу, яа гардаг. Яа, яа ингэж. За, Баярмаад яа ингэж таваа харж байгаа шитгэх гээд багш байна. За, ингэ. Тоолё. За, миний найз хоёр. Нэг. Хоёрын 3-аа. Ууе! Ямар муу санаа тэ юм уу? Өрөөч үү. Яа инэ дүрээ. Чамаа ногоор би шууд ногоорлоо. За, дарын остой одоо л харчих ярина. За, одоо л харчих. За, 2-ын 3-ын. Аа! За, за. За. За, энэ хоёр одоо л тий. Тэгээ одоо миний найз нэг юм ойлгосон биз дээ. Түрүү яагаад эргэтэн хүн мэдрэмжтэй явах ёстой штэ гэд байсан юм бэ гэдэг нь ойлгосон. Харин тийм л юм тий. Тэрнээс чинь болоод нөгөө улаан руугаа орчиход байж штэ. Тэгээ тэрнээс өмнөх бол ногоон байсан байх. Тэгээ даарч ин гэсэн чинь харин тийм ээ гэсэн чинь улаан заа заа энэ бол тэгэл явсан байх. За тиймэрхүү орсон байна. За дараагийнх нь арал дээр
Ямар ч хөнгөн арал дээр Баярмаа амгаа хоёр үлдэх юм бол та хоёр ямар нэгэн байдлаар нэгнийхээ крашлах байсан уу гэдэг асуулт одоо өмнөх асуулт нь үгүй л гэж өргөн гэж бодсон юм шиг байна. Энэ асуултыг битсэн. За энэ асуулт бол баг ойлгомжтой болчихлоо. Ямар хүчээр сэтгэв юм бэ? За. Гичтэй юу? Гичтэй. Асуулт өргөөч. Ноо. Тий, хана яагаад? Яах гээд байгаа. Гүйд асууж штэ. Гойнда. За. Яагаад юм штэ мэдэхгүй штэ. За за. Сонссон бай Баярмаа. Аа. Гичтэй штэ. Бара бүх би эндэлэх аа. Яага. Хүзүү мүзүү энэ суг мог мөнгө гэдэг. Гичтэй штэ тий. За. Зааж амжиг л байгаа. Би харин зүгээр гэж. Аа. Чи бол чи бол зүгээр гизгтэй би гизгтэй. Яагаад? Зайлглоо. Баярмаа. За. Аа гэж. Яах вэ? Манай гизгийг крашлах уу? Юу солиход? Ингээ солиход би. Энэ юм асуулт бай. За. Яа! Нэш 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 тэрийн эцнэ. Дараа уулаагаа явуулсан юм юу? За. Энэ ста харсан хадсан болгоно крашлчихэд нэг юм байна. Аа хасан хэмжүү. Яг нэг крашын тухай ойлголт гаргах нь ногоо. Намаа шилдэг гизгийч үлдэх хүч нэрэн ста. За за за. За жинхэнэ галзуу дурлж исэн үү? За тэр хүнийхээ төлөө юу ч хийсэн чадхаар байсан уу? Тухайн үедээ тийм. Одоо. Одоо. Баярмаг юу? Төлөө. Эмхтэн чинь бас өөр шиг. Айлсанд нь. Ий! Хамгийн сүүлийнх нь наа. За ингэ. Амгаа гэж юу ирэх л батчих. Таны крашлчлаа шүү. Юу ч хийхгүй төлөө. Энэ хоёр ингээд ингээ ерөөс ингээ. Та roast танки. Энэ хоёр jack хоёлаа жигч гэж чинь алийг аврах бай. Яна. За. Би амгаагаас нэг жижигэн биеттэй болохоор нөгөө нэг хаалган дээр бас багтуул багснаа бич туранхаа болохоор. Асуулт нь аль нь лээ? Сүүлийн Титаник юм уу? Аль нь? Тэ, краш гэдэг юу чихэд бэлнэ л гэдэг утгатай асуулт л та. Тэгэхээр хэрвээ энэ хоёр таны краш гэж үзэх юм бол та алийг нь аврах байсан бэ? Титаникэр бодлоо. Мэдрэмжгүй байв л энэ штэ. Тэ? Мэдрэмжгүй тийм л нэг нь заах гэсэн. Заах юм. Заавал уу? Тийм, нэг нь л авар. Нөгөөх нь бол би дааруул күүтэн үү хамаагүй бүгдийн талаад үгүй. За за удаан мэдхээр намгаагаад сонгоё. Яа, за аргагүй аргагүй аргагүй. Баяр үргэлээ. Би баяр мал орон байсан бол өөрө чи өнгөтэй хоёлын татаа гаргаж болох байсан. Яа. За за за. Whatever. За. Хайртай үнтгээ уулзахын тулд, краштайгаа уулзахын тулд аав ээжтэй хизээ нэгэн зэрэг худлаа ярьж байсан. Йой, хамдэрлийн хамаг юм бодогдлоо. Худлаа ярьж л байсан шүү дээ. Худлаа ярьж байсан уу? Of course. Тэ манай энэ отагийн зочдоо жижигч амглан баатар жижигч Баярмаа нар оролцлоо. Ер нь краш гэдэг үгийг монголоор орчуулах юм бол юу гэж ойлгож болох юм бэ? Шохоорхдаг хүн гэх юм уу? Шохоорхох. Харж явдаг хүн юм уу? Шохоорхдаг хүн гэж үздэг. Тийм, би аль тэгж бодсон шүү дээ. Яг дурлал гэхлээр бас арай гүнзгийртгээ дамж байна тийм. Тэгэд яг бас ингээд дурлал гэхлээр чинь бас уулзаж муулзаж ирж дурлаа шүү дээ. Тэгэхгүй тэгээд арай уулзаагүй байгаа болохоор юу гэдэг юм одоо харж явдаг гэх байхаа. Тийм. Харж явдаг хамгаагийн үед. Маш их таалагддаг юм байна. За. Чи ямар гоё сонирхолтой юм тийм. Ийм юм нэвтрүүлэг гэдэг юм уу? Баярлалаа. Амар гоё. Энэ бол санжаа шоу. Аа, гинж нэвтрүүлэг. Үлбиж орж ирж байгаа. За тэгэхээр манай хоёр маань шинэ кинонд тоглосон. Киноныхаа тухай мэдээлэл өгье. За манай киноны маш том маркетинг болол та хоёр маань багш шиг байна. Тэр тухай ярилцъя. За манай хэртээгүй сарна кино 11 сарын 19-нд сайн өнгөрсөн сар нээлттэй байсан. За тэгээд гарсан нээлттэй хийсэн цагаас хойш ер нь бүх кино театруудаар нэлээд бас одоо өндөр ёо үнэлгээтэй явж ах шиг байна. Тэгээд бүхэл одоо цагууд дээр тий. Тэгээд кинон маань болохоор ерөнхийдөө бүтэн жилийн хугацаанд зураг авалт нь явсан. Тэгээд манай продакшны 15 дахь дэлгэцийн уран бүтээл байгаа. Чи болоо та үнэхээр тийм их хайртай. Хизээч харамсахгүй үү?
харамсахгүй. Хоёлаа чинь бибиндээ хайртай үсттэй. Цогт танаа хаан юм бэ хөөе? Одоо ийшээ эргэл өвс. Чи миний охины толгойг эргүүлж надаас хэдийг авах гээсэн. Мөнгөтэй баян айлын охтуудын толгойг эргүүлдэг чам шиг хацаанууд ахын мэдэн шүү дээ. Амаа та гэрчлэр л хажижгийн хэсгээс яриад өгч гэдэг. Тэгэхээр хүн нэг бүр ингэдэг үзмэр санагдаж шүү дээ. Нэг ийм байга. За. Ийм хэсгэн үү. Тэр ийм байна гэх юм. Балаа юм болсон байх. За. Миний дүр واخхой. Би тэн дээр амьдрил одоо ярьж хаар чин дэлгэж шүү дээ. Энийг ярьчулгээд яаж үзэх нь сонирхолтой шүү дээ. Бас хүн чинь нөгөө нэг залуу хүмүүс яаж амьдрах арга хэлбэрээ олоогүй ч юм уу яахан буруу юм хийж явсан нэг залуу чуд واخхой. Тэгээд ээж охин хоёр тойлон тань асуудал үүсгэсэн. Огоо наа тийм яа. Балын харшаар бай. Ари муухай үрдэн го муугаа жимгэж дэн ч гэдэг. Тэгээд нийгэмд бас тийм зүйл байна гинэ. Залуушууд муу лоочч байна гэж шүү. Ээж нь болохоор арай өөр утгаар те. Нэмэч гэдэг юм уу. Тэгээд охинд нь бол жингэнээсээ жахаан юм харьцагтай болцсон гэл. Тэгээд энэ бол ганцхан нэг миний явж байгаа дөрвөн шогон байхгүй. Цаагуур нэгэл өчнөө мэтэж харьцагтэл одоо юу байдг юм яг амдэрлээ. Найз нөхрөл бол олон юм гарна. Өөрөө хэсгийл би ярьчлаа те. Төмрөөгийн коктейл гарч явах шиг байна те. Дуус чинь төмрөө. Тэгээд дуус чинь. Тэгээд санджаа бас асууя л да энэ хорндоо. Энэ 11 дугаарын дараа. Энэ 11 дугаарын дараа надаас хөө асуух чинь. За. За чи өөрөө наатахаар барих уу? За. Надаас байгаал та. За би авч. Би хоёр тимийг авч болох уу? Одоо хин нэг нэг юу н крашлж байна. Олонний танил хүн ч юм уу эсвэл ямар нэгэн тим хүнийг крашлж байна уу? Тэгж байгаа шүү дээ. Дэлгүй явах тээ. Краш хүн гэж байхгүй шүү дээ. Юу н бол хэнийг нэг шохорохгүй хүн байна гэж байхгүй шүү дээ. За чи тэгэл краш ахад төлөө. Одоо ингээд нэвтрүүлгээр урьж оролцуулах хэснэ үү? Урьж оролцуулаад тэр хүндээ хэрвээ олонний танил бол тээ оролцуулаад олонний танил биш. Олонний танил биш. Олонний танилаас крашлсан юм байна уу? Олонний танилаас крашлаад тэгээд бодё л доо. Би ихтэй олын танил краша хилцсэн шүү дээ. Би шууд хилчихв. Аа, нөгөө нэг дээр үед нөгөө нэг юун дээр тоглолдог, медиа ахын клипэн дээр тоглолдог Зуко гэдэг нэг юм хтэй. Тийм. Тэр бол миний краш аа шүү. Аа. За тэгээд төмрөгийнхаа коктейлд маш их баярлаа. Тэгээд цаашдаа маань өдрөдөгтэй баян биднэртэй хамтарч ажиллах манай Sparking. Ямар гоё коктейл байгаа. Коктейлийнхаа тухай бас мэдээлэл өгье те төмрөө. Аа, энэ коктейл нь болохоор манай Sparktай хамтран ажилладаг. MSM Beta Star-ын бүтээгдэхүүнүүд ордог байгаа. Тэгээд Rich Girl Cosmo гэдэг. Оо. Үстэ манайдэр гардаг. Rich Girl Cosmo. Тийм хөтөл байгаа. За, дараагийнхаа болонлоо хэдлээ ороход бэлэн болсон байна. За, энэ болон бол манай амгаад маань зориулагдсан болон байгаа. За, тэгээд амгаа ерөнхийдөө ямар тайпны охтуудад илүү дуртай байдаг вэ? Ямар тайпны охтуудад илүү их сонирхолтой байдаг вэ? Тэр бол ихтэй үнэ ярьж байна. Тайп гэж болохоор тийм л одоо ямар төрлийн охтууд? Би харин түрүү хэлсэн. За, гадаад үзмжийн үед гэж асууя дээ. Аа, за. Нэг тийм ирэг ин гоё инэмсэлж явдаг хүн гоё шүү дээ, тийм. Аа. Худлаа манжлаад авахгүй. Гоё нэг хүн байдаг шүү дээ. Яг ингээд одоо хүнийг нөгөө царайлаг царай муутай гэж харах юм бол харахаар нэг сарайлаг талд нь орохгүй мөртлөө ингээ гоё ирэг инээж яваа хүнийг гоё тийм хүн дээр дурлах гэж байдаг байна. Зөв зөв. За, амгаа ер нь хизээ хүнтэй суух бай. Төлөлж гин үү? 22 онд сууна. Ой. Тий. Гайхамшигтай. За. За, би надад нэг хитэн бүсгүүчүүдийн зураг байгаа. Энэ бүсгүүчүүдээс яах вэ гэхээр би хоёр бүсгүүгийн зураг маа өргөн. Ингээ өргөн. За. Тэр үед шийдвэрийг 2 секундын дотор гаргах хэрэгтэй байна. Энэ таалагдж байна л гэх юм уу? Тий. Шууд заах хэрэгтэй. Энэ гэдэг юм. А тэгвэл тэр тоолонд нь би ингээд хасагдсныхны оронд өөр эмэгтэйгийн зураг гаргаж ирээ бариад байна. За. За, энийг насна. Заримдаа энийг насна. За, явсаар хамгийн сүлд нь нэг бүсгүүгийн зураг үлдэх нэ. За, тэр бол манай амгаагийн тайпны хүн байх нь. Хөө, энэ чинь гоё юм байна. Зя. За. Энэ чинь гоё юм байна гинэ. За, 2 секунд шүү. Гэзээ 2 секунд болонгоот нь базраа дараа шүү. За. За, бэлэн үү? Бэлэн. За, бүгд нэг давхар араа явъя те. За тий.
За, хамгийн ихнийх нь 1 2. Ой, бие шүү. Аа. Энэ юу вэ? Энэ таалагдчихэ нөө. За. За, туяа. За, юу вэ? Одоо нарай байхгүй шүү. Аа. Нэг 2 3. Э. Аа. А, таалагдчих шүү дээ. За, уучлаарай. Ее, за. Нэг 2. За, уучлаарай баяр ба. 3 дугаар шат насагцсан. 4-ийн 3. Э. Нэг 2. Гэрлээ. Энд таалагдчих юм. За. За, нэг 2 3. Э. Нэг 2. Ямар ч юм. За, биш л таалагддаг бол дарлаа. За, дараачих нь. Нэг 2. За, ойлголоо. За, дараачих нь. 2 3. Э. Нэг 2. Үгүй ээ, гадгаа мета дандаа ингэж байна. Салгий бодгоо аахгүй би ийм ухаа. За, окей. За, за. За, нэг 2 3. Э. Оо. За, ойлголоо. За, хамгийн сүүлийн хүн. Нэг 2. Уу, халигч. Зя, ингээд жүжигч хулан болоод манай амгаагийн тайд байх нь байна да. За. За, энэ хүмүүсийг яагаас асч ба? Яагаас асч ба? Гэтэ муугаа эмгтэйчүүд л ерөөсөө биш. Бүгд сайхан эмгтэйчүүд. Бүгд сайхан эмгтэйчүүд. Тий. Тэгээд алин хас тий. Тий. Гэтэ өөр эрэгтэй хүн байсан бол явж явж бас л өөр хөл гарч ирэх байсан баг. Манай амгаагийн хувьд бол хамгийн сайхан гэж бодож явдаг тайпны эмгтэй нь бол жижиг чи голон байх нь байна. Ягаад? Мэдхгүй би зүгээр ер нь краш мраш гэх нь хаашийн. Гэтэ ер нь надад айгүй сайхан эмгтэй санагддаг шүү дээ. За би энийг гой нуглаад ингээд бэлгэлээ. Би хайрыг хайтэн. Төвшөр дунд мунд гэнэ. Одоо ингэ. Баярлаа. За, гэтээс бол эдрээс хэний сонгох байсан бэ? Хамгийн сайхан юм шүү. Йоо, ямар хэцүү юм. Үш гэтээгээр явж үзэлт те. Тэгэл та. Яасан их чи баазар дард юм. За, би өөрөө өөр дээр одоо баазар дараа байж байгаа те. Тэгэл те. За. За, явсан. Алина. Аа, за их ма. Таалагдчих юм уу? Таалагдчих. За. А таалагчих гэж шиг байна. За. Аа. За, их мага дахиад үлдээе да. Йоо, за. За, Мишэл. Их ма. Их ма. Яа. Үнэн чи юм бэ на? Чи чи гэрлээ. За, их ма, их ма. Яа. За, чи чи дөлгөө. Хөөе, хайс бич гэсэн. Их ма. За. За. Баяр ма. Энэ би яарад байдгүй юу? Тавны мөр аа болоо. Яах нь үгсэн байна. Одоо тарчих. За, одоо тарчих. За. Сутрагай шүү. Би төрөн чамаг авч үлдээ. Нэ, байрма, байрма, байрма. Яа, за, эцээ эцээс тэ их масагдлаа. За. Энэ тэгтэй жоохон. Шиг далаа. А, энэ дээр бол байрма, байрма. Яа. За. Би чи чинь тояа. За, баярма. Яа! Йоо, ямар хэцүү юм. За, баярма шалгах. Йоо, их баг нэрэд нилий болгож багсгүй. Ямар хэцүү юм дээр битээ хараад байна. Тэгтээ нэг юм хэлчихв. Зүгээр эмгтэй хүний үднээс маш мэдрэмжтэй зарлаа. Яа! Мэдрэмжтэй байхад зөв мэдрэмжтэй байхгүй ч мэдрэмжтэй. Аа. Би одоо ихсэн тэгээ мэдрэмжгүй бол. Би таад үзээд ойлгож байгаа хэлгүй үү? Яасан? Би одоо ингэсэн тийм мэдрэмжгүй бол явчих юм биний. Юу гэсэн үг юм? Үнээрээ байгаараа хэлсэн шүү дээ. За, гээд нэг таата өхнө үү? Нас нис. Та баярлаа. За, за. Бас яг үнэн чи юм тий. Скоч өгч гиндэ наа. Бидний үнэн чи юм шүү дээ. Event итгэгч EFS International. Нэвтрүүлгийн event итгэгч Saigon, Азийн шилдэг амт. За, дараагийн сэдв рүү орцгоё. Аа, дараагийн сэдв бол нэг их хазаахгүй. Гэхдээ ерөнхийдөө бид нар бас эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хоорондын харилцааны тухай ярьж байгаа учраас энийг цаашаа өргөжлүүлээд явнаа. Нэг юм байдаг. Хүмүүсийн ингэдэг дийлэнх хийх нь ойлголтоор
Эрэгтэй хүмүүс бол ерөнхийдөө 24/7 секс бодоод явчихдаг гэж боддог. Тийм үү? Тийм үү? Харин тийм үү? Итгэхгүй шүү дээ. Яа дээ? Та их жишээд юу гэж боддог вэ? Эрэгтэй хүмүүс л ингээд байнгал дотор ингээд секс бодоод явчихдаг гэж ярьдаг шүү дээ. 24/7 би сая ингээд тийм тий. Хоцор сольж явахдаа аа секс секс. Орж ирээ суудсан сайн байна уу? Сайн байна уу? Чин жилийн минь секс секс. Яриг уу. За. Я ерөнхийдөө ингээд олны ойлголтороо эрэгтэй хүн арай ихсэй гэж боддог юм шиг байга. А гítэл яг энэ үний юм уу үгүй юм уу амга? Чи эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хин илүү их толгоон дотроо сексийн тухай боддог ч боддог бай. Би бол адилхан л боддог ч боддог. Аа. Тэ. Аа. Адилхан л баг. Эрэгтэй эмэгтэй аль нэг нь ямар ч давуугаар арай илүү бодохгүй юу? Их юм бодож эргэсүүлж байдгаар эмэгтэйчүүд илүү байж магадгүй. Аа. Аа. Баярма. Тийм болов уу, үгүй юм болов? Аа, гэхдээ эрэгтэй хүмүүс илүү их боддог үнэн баха. Юу нэг ингээд яг бүр мэдээж одоо амгаш ингээл өдөр шиг юм. Тийм. Чи амгаш гохтой яах вэ? Би сая зүгээр амгаш ярьсан шиг гэж хэлдэг. Амгаш гэж тааж. Sorry. Би ярьсан шиг мэдээж тэгнэ гэж байхгүй шне. Sorry. Аа, эрэгтэй хүн гэхдээ яг ингээл нөгөө гадна талаас нь хүмүүсийг дүгндэг штэ тий. Яг гоо эрэгтэй хүнийг бодвол эрэгтэй хүн арай л илүү боддог л байна. Таа гэдэг юм ярих гал байгаа юм. Аа. Арай илүү боддог хаа. Эмэгтэй хүн чи аюу завгүй шүү дээ. Тэгэл их завгүй байдаг учраас бай. Аа, чи чинь завтай болол бодож байгаа юм. Да, анаас. Амгаги царайсаа тачаар. За, за ерөнхийдөө юм байна тийм үү. Би миний бодлоор эмэгтэй хүн арай их боддсон болов уу би зүгээр дотор боддог байхгүй юу. Тий. Яа гэвэл би ерөөсө боддог болохоо. За би зүгээр би дотроо тэгж боддог шүү. За хаягдчихсэн үү? Сексэд л сайхан хин ши өнөрт л хаягдчихсэн мэт те. Хаягдчихсан. Аа. Тэр түүхээс авалцаж. Гоё шүү дээ. Аа. За ярээр. Манай анхны нэг зөхөө. Аа. Яга имзэглээд байгаа бэ? Хоолой болоод. Манай анхны нэг зөхөө гэдэг. Аа. 4-5 жил үргэлжлээд нөгөө Америк явсан. Аа. Удахгүй ирнэ гэж явсан. Тэгэл тэр чигээр хаяал алгуулсан. Ирээчгүй. Аа. Оо. Тэ. Оо, тэр гэж яаж өвдөд байгаа юм бэ шиг. Би гонж мөнж одоо гутрахаа болцсон байж шээ одоо. Аа, залуу, sorry. Ойлгохгүй бид сайн зав. Ер нь одоо орвоо дэлхий дээр хаягдчих байгааг хүн гэж одоо бодоод байдаг л хэлгүүд ээ, тэ. За, баярма. Би яг нөгөө нэг ингэжсэн. Яг бүр ингээд нөгөө нэг эрэгтэй хүн хаягддаг шиг тэгж бол хаягдчих үзэж байгаагүй. Зүгээр яг ингээд хаягдах гэж байгаа юм шиг ингээд нэг тэр хүний сонирхол нь буураад ирж байгаа мэдрэнгүүтээ өөрөө ингээд шууд сэтгэлээ татчихдаг юм уу? Өөрөө ингээд сэтгэлээ татчихдээ шүү дээ, тий. За за угаасаа ингээд дуусгачдаг юм уу? Тэгдэг. Тий. Юу нь ал. Одоо нэг ерөөсөө мэдрэгдэхгүй байжсэн чинь таас гэж хаячвал яг хоо. Яг гоо ингээд оо гэж байжсэн чинь тийм хаягдлт бол баярмад бол байгаагүй юм байна, тий. Тэр үл аим шээ. Тэг гинт минт бол тим юм бол болж байгаагүй мэнэ. Нэр юм гэсэн тийм. Манай хоёр хаягдчихсэн үү? Амар хэцүү. Амар хэцүү. Яа дээ амар хэцүү. За, яа дээ яа. Юу сатарах гал би юугаа. Гэхдээ л хийсэн да. Бартендер болсон да. Чи өөрөө хаягдчихсэн үү? Оо би хаягдчихсан. Би чимөр жинхэнэ утаа хиншүр утаа хиншүр саагтаа хаягдчихсэн. Тийм. Бас гоё юм биш үү те? Хүн бол хаягдчих үзэх хэрэгтэй. Би бол дотроо тэгж боддог. За. Хизээч мартагдахааргүй хамгийн гоё болцооныхаа тухай яриач. Сая энэ 100 болцож ирсэн. Тэгээд болцож ирсэн чинь тэр бүр мартагдахааргүй гоё персонажтайсэн. Тэгээд нөгөө гэрийнхэнтэй нь ингээд яг бүр хамаатан садан гэрийнхэнтэй нь ингээд бүр хөдөө цог явж ингээч үтсэн. Тэгээд амар сонирхолтой. Уу амар сонирхолтой байсан. Тэгээл ингээд нөгөө би чинь айлаас хоёулахна, дүүтэй хоёулахнаахгүй. Тэгээд манай гэр чинь тийм олоол авч тэмгүүд ингээд хамаатан садан гэр бүлтэй цог ингээд аялалд явж үтсэн гэсэн чинь бүр ингээд амар юм тотн мэдрэмж төрдөө мөлий. Тэгээд тэр их сонирхолтой байсан. Тийм. Одоо цагт бол энэ болцоо олсон уу? Тийм болцоо л гэж байна. Ямар нэгэн хоорондоо харилцаа үүсгээгүй. Тэгээд тэр бол яг цэвэр болцоо байсан гэж бодсон. Тэгээд намайг тэгж дээхтэн дуурна гэж юусаа бодоагүй. Тэгээд аамар юм өрмөц санагдсан. Тэнгүүт ингээд би эхэндээ аим гайхсан байхгүй. Ингээд тийм болцоо гэхэд тээ ингээд баг гэрийнхэн тэнцүүг аялалд явах уу гэж асууна гэдэг аамар сонь нь шүү дээ. Тэгсэн хэрнээ ингээд
яваад гэрээндээ танилцаад ингэсэн чинь аим гоё санагдчихсан байхгүй. Тэгээд амар юм нандан чимшигтэй тэг санагдсан тийм. Энэ бол танд жинхэнэ сюрприз байсан үү? Сюрприз амар сюрприз. Тач бодчих. Дараагийн өөр нэг охин мөн. Тэр дээр яваа. Дараагийн өөр нэг охин тийм. Баахан юм бичсэн аа. Магаш манаханд хөдөө. За амгаг юм. Миний зүгээр юу вэ шүү дээ. Нэг бүсгүй би өөрө болцоонд өргөдөөд тэр чинь гоё мэдрэмж юм байл шүү дээ. Юм эрэгтэй хүн хэрэл дандаа нөгөө хүн болцоонд өрддөг хэзээ л үгүй тийм эмэгтэй хүн болцоонд өрөөд тэг айгүй тийм гоё орчим орч үүсгэсэн. Аа. Нэг зүг зарж цаашаа гүнзгэрэг үлдээ. Тэр айгүй гоё нэг тийм орчим бэлдсэн. Тэгээд нэг юм гоё тэр айгүй гоё санагдсан. Нилэн дээрээ тэр. Зузаарч гүнзгэр нь хэр яах вэ? Зузаарч гүнзгэр нь хэр яах вэ? Би тийм ярьсан юм уу? Гүүхүү. Үгүй юу. Аа тэрэн дээр бол бас айгүй гоё романтик зүйлээс нэг сүртэр романтик зүйлүүд бас хайрцангуй гайгүй юм байна гэж би хоёр зочны хувьд ойлголоо тийм үгүй. Надаа саяга өгч болох уу? Төмрөө. Тий. Аа саяганы хувьд бол бас Европ бол нөө нэг өөрө пивэри айгүй алдартай шүү дээ тий. Саяган пив юм уу? Тийм пив. Тэгээд Вьетнам бол Францын колон байсан гэдэг утгаараа энэ бол Азийн хамгийн анхны пив гэж авт юм билээ. Тэгээ Азийн хамгийн шилдэг амт гэдэг утгаараа явдаг учраас маа нэвтрүүлэхдээ өнөөс хойш Saigon Pip бол хамтран ажиллаж байна шүү. Тэгээ манай зэрэгтлийг бас дайлсан Saigon-ы хамт бол маш их баярлаа гэж хэлмээр байна. Өнөөдөр олон гоё юм дайлуул энэ Синтер агаар. Тэгээд Rich Girl Cosmo. Тэгээд одоо Saigon. Баярма. Амга ямар өнгийн дотож юмсан байвал мэдгүй шүү дээ. Баярма ер нь амга за иймэрхүү л өнгийн дотож юмсан байгаа байх та гэж бингод бол юу гэж бингод тохол. За хувц нь бол ерөнхийдөө ингэ саар л харагдаад би түрүүн зүгээр аимсын анзаарсан. Саар л аимс өмсдөөлээ. Тэгэхээр маадгүй аимс ууш. За. Маадгүй тэрнтэйгээ пайрн гүн саарл юм уу? Тийм амир. Тийм ашиг бүгд л өгөөл. Энийг хасуул бити бод. Бингод. Цинхэр ээж магадгүй тий. Бас цинхэр ч юм уу? Аа тэр яг харуул. Өөрөө мэдгүй байхгүй. Өөрөө мэдгүй байхгүй. Гэсэн дараа шүүрэл гарсан байх яг ямар юм мэдгүй. Аа ингэтийн хүмүүс ер нь эрэгтэй хүний дотооч нь юм байгаа болоо гэж ер нь хэрэг боддог байна. За ёстой тэр талаар. Яг нөгөө нэг одоо юм уу хэлэх юм ээ. Ойлгосон. Тэрхэн л байгаас л гэж бодлоо. Угүй мэдээж байна. Цаашаа зүйл бичих яаж вэ? Угүй гоо нөгөө нэг одоо юу гэж хэлгий? Жохон өгөөгөр хэлгээд те. Ингээд нөгөө нэг хуучин юм өмсгүүгээр одоо банк ингэ шин би бол өөрөө тэгж явдаг учраас өөрөө л төсөлөө бодчлаа л те. Мэдээж одоо сар хэрэгэлдэг дотоож гэж байдаггүй л хэлгүүд. Тэ. Аа хэрэгэлдэг ээ. Окей, гоо одоо ингэдэг нөгөө угаагаад өмсөн л доо. Гэтэ ингээд ер нь байх шинжилж яадаг болвол нэг юм сайн юм аа. Тэ тэ. Завсар оруулаад энэ чи ээж дараагаар явуулж лээ. Тэ. Гэтэ ингээд нөгөө амар удаан ингээд хуучиртал ингээд хэрэглээлээд тэ. Идэггүй л асал гэж бодож байгаа юм байна. Тэ. Юу ч яриад байгаа юм бүү. Орогдоо даж баларлаа. За одоо тэгвэл харуулчих ямар өнгийн дотооч тэ. Юу энэ дотор хүнд мөнднэс тэ. Ой. Оо юм бүр баларсан юм боллоо. Хар юм байна. Хар байна уу? Тийм. Би төрөнд гэдэг төгсөн байх тийм дгүй. Саар л хардаг гэж хэлсэн тийм байх. Тийм байх. Төгсөн байх шүү. Одоо би ширнийх таана. Эрэгтэй ч гэдэг л ер нь хэр их эмэгтэй хүний дотор хувц нь ийм байгаа болов уу гэж хэрэг боддог. Амгаа жишээл тэр тал дээр юу ч боддог. Би бол бодно тийм. Ер нь эмэгтэй хүн чинь илүү эрэгтэй хүнээс л гоё юм. Нэн тэн гоё юм юу гэдгийг те. Цэвэр юм байх тал руугаа эмхтэн чи гоё штэ. Тэгэхээр дотоож тэгэл даруулга гэх юм уу тийм юмуд нь гоё хос мос ажих гоё штэ. За шүшүрт орж байхдаа ямар дуу дуулдаг вэ? Эсвэл сонсдог вэ? За хэвээ бүх тогтолтог. Би Аделийн доонууд дэхтэртэй. Тэгээд ер нь аль шүршүр аль яг нөгөө нэг доолт газар гэх юм уу? Ганцаар өстой бүх төрлийн баг концерт тавь шүү дээ. Тий. Амга. Жохлон Монголын өнөртөөс л. Аа. Би нэгтэй янз шүү дээ тий. Би нэг дуулж муулаад идэх юм уу? Хотлаа яриад байгаа. Гэлс ороод гарахыг бод. Би хаан маан тавьчихвэ. Тэгээд ерөөс ятдгүй шүү дээ.
Баан манд хитэж чаддгүй. Тэгэл нэг шүрхэтгэс ороод гарах юм. За, өөрийгөө ямар нэгэн амттай төсөөдвөл ямар амт байх вэ? Би юу? Зөөлн дөө хернэ. Чихэрлэг хэсэглэн амттай. Үзэлсэн. Бүх амтыг бүх гоё амтыг нийлүүлэх надад те. Зөөлн дөөрнө чихэрлэг хэсэглэн. Чамрас өөр амт үлдсэн үү? Шоронгол байна. Тийшээ хэлээ да. Би тэр. Наад бац ямар сонголт байхгүй болгоо надад. Санжа? Гизгээ. Өөрийгөө гүдээлтгэнтэй гэж бодчихсон. Яг л гүдээлтгэнэ. За. За хамгийн гол нь энтэй намгаа хэр сал нэгдэж байна? Би бол нийлэхгүй юм. Юу зүгээр чихэрлэг гэдэг тал руу шууд нэг л амт өгмөр үн. Аа тийм олон молон ингэсэн тий. Наач яг нэг юм шиг واخхой тий. Би өөр аюу сайхан ааштай мөртлөө жоохон ааштай, жоохон ааш муутай тэгтээ ийм ийм хүндэй гэдгийг өгөх واخхой тий. Би өөрийнхөө тухай тодорхойлсон шүү дээ. Тодорхойлсон зүрөө л нөө. Чи тэнд амсаж үзээ үнцтэй. Аа! Чигэлэг гэдэг нь буруу юм байна. Би бол зүгээр өөрийгөө бодоход нэг тийм жоохон давснагдсан шорог талын амтлаа авах. Нэг тэрнээс хаша өлегтэй амжилт олохгүй. Нэг тийм нөгөө нэг ямар давс гэдэг лээ. Жамц давс болох юм шиг. Тэгэхээр нэг тийм нэг ихтдсэн тий. Тэгэхээр одоо яг та бүхэнд нэг булан байгаа. Тэр булан одоо та бүхэн яг одоо ихтүүлэх гэж байна. Энэ яг байх гэхэлэр live tinder гэдэг булан байгаа. За tinder гэдэг аппликейшнийг манай ахын мэднэ. За энийг нуулгүй хэлэхэд энэний санааг бол бас James Corden-ы шоунаас бол бас санааг нь авсан. Та бүхэнд харагдаж байгаа энэ манай frame байгаа. Энэ frame дээр нийтдээ 6 залуу гарч ирнэ. Нэг нэгээр гарч ирнэ. За хэрвээ таалагдах юм бол манай оролцогч Баяр Маамаа баруун тийш нь гараа ингээх хэвээр. А за. А таалагдахгүй бол зүүн тийш нь гараа ингээх хэвээр. Ингээл ингээд хасан байх тий. За хасан үзэгчд нь айгүй хэцүү урдаас нь хараад зэрэгтэл тараас очно. Тий. Нийт ийм зовлон байгаа. А нийтдээ 3 оролцогчийг та сонгох ёстой. А тэр 3 6 зочноос маань 6 оролцогчоос маань 3 нь шалгараад хойно зогсох хэвээр байна. За тэгээд энэ 3-аас та дунд нэг асуулт асуув. А тэр асуултуудад 3 оролцогч маань гуруулаа өөр өөртөө хариултыг өгөөд эндээс та нэгийг сонгох хэрэгтэй. Буюу түрүүн жүжигчин амгаагийн сонголт болвол карманд байгаа хүнтэй таарсан шиг таны тайпыг олж мэдэх нь байна гэсэн үг. За тэгвэл бүгд эрт хамтаа эхэлцгээе. А бас нэг зүйл байгаа. Та хэрвээ эхний 3 залууг гуруулаад таалагдаа та гуруулын нэг сонгоцсон болол дараагийн 3 залууг хасахгүйгээр үлдсэн сонгосон 3-аасаа солих боломжтой. Солих боломжтой. Бүгдийн ингээд хэрвээ таалагдсан бол сонгож олно гэсэн үг. Бүгдийн сонгож болно гэсэн үг тийм. А гэхдээ таалагдсан залууга нэг гэсэн та солих боломжтой гэсэн. За маш их баярлаа. Манай санжаа шоу маань та бүхэнд өргөжлөн хүрж байна. За нийтдээ манай залуучууд маань нэг нэгээрээ гарч ирнэ. За гарч ирсэн залуучууд маань нэг ч үг дуурахгүй. За энэ дээрээс яах вэ гэдгийг хідүүлээ хоорондоо ярилцаж сонгоно гэсэн. Хамгийн ихний оролцогч та бүхний өмнө урьж байна. Аа, тагтсан. За. Ай, чи бүр баяр байна. За наа шаарда. Би ямар хитгэв. Окей, хитэн настай харцгаая. Окей, 24 настай. За. Хөрслөг бор залуу байна. Шилтэй байна. Аа. Өндөр нь миний бодож байгаагаар ойролцоогоор метр 86 78 бол байх шиг шүү. Вау. Аа. Юу гэж бодож байна? Ямар хөө залуу. Гай нүдэн долоохан хүн байна. Хоолойгийн сонсдолтой. Хоолойгийн сонсд болоогүй. Хоолойг нь бид нэр дараа нь сонсох хэрэгтэй байгаа. Дараа нь сонсох юм уу? Тий, одоо гарч ирж байгаа залуучууд маань ямар нэгэн байдлаар огт юм ярихгүй мэн. Юм ярихгүй байх. Гадны хообраас зарна л дүгнэх юм ээ шүү дээ. Тийм үү? За 24 настай. За баруун зүг. За жоохон ярилцээ. За. Чи юу гэж бодож байна? Охтой та юу гэж бодож байна? Мэдрэмжтэй юм аа. Одоо хайж олж гинөө.
Ань би яхаа ингээд нөгөө готлыг харж ийн тий бас ингээд нөгөө эмхтөнийхөө нүдээр харж штэ тий. Аа. Бас ингээд ийм нэвтрүүлгэнд орох гэж бэлдэж ирсэн байна уу ирээгүй байна уу гэнгээ ингээд харж байгаа байхгүй юу тий. Зүгээр өөрийнхөө зүгээс штэ тий. За тэгээд одоо ярилцъя гэсэн штэ тэгээ юу чадчих. Та яаж юу чадчих. За энэ бол яг таны л сонголт болно. Тэгэхээр та баруун уу зүүн үү гэдгийг та сонгох хэрэгтэй байгаа. Хоёр болно ч үү. Хоош шүү дээ. Яа, за баруу. За тэнцэг гэсэн үү. За та ийшээ суугаарай. За манай охин маань тэнцлээ. За ийшээ суугаарай. За дараагийн залуу урж байна. За дараагийн оролцогч. За Нямка 28 настай. За их гоё эмэгтэй байна. Гоё эмэгтэй байна. Гоё эмэгтэй байна. За хоолыг сонсчлоо бас. Хүмүүс нь сайхан хоолойтой юм байна. Шуу сонгогчсон тий. За юу бүгд ээ жоохон ярилцъя л дээ тий. За эмэгний ярилцсан чи асуул та тий. Эмэгэнд таалагдчихэв нөө. За надад тийм нөгөө нэг цэвэрхэн байх тусмаа гээ түрүү хэлсэн шүү дээ тий. Ингээд тийм нөгөө нэг аксессуар максиар ер нь их юмд нэг тийм би өөрөө зүгээр хувтаа хүн болон өөр шүү дээ тий. Нэг тийм дуртай биш. Тэгээд гэхдээ нүд нь бас дулаахан тий. Гоё Монгол залуу байна. Ийшээ. Яа, зүү талрууга явцлаа. X болсон. За шууд үзэгчдийн судалраас авах нэ Нямка. За маа Нямка мэн гэдэг бас нэвтрүүлэгтээ хүрсэн юм ашиг баярлаа. Дараагийн залууг та бүхний өмнө өрж байна. Би өөр ингээм амар санд. За дараагийн залуу бол манай тууч юм байна. За манай оролцогч маань нэг ч үг дуурах хэсгүй байгаа хамгийн гол нь. За, нааш харъя. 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 Нэрийг харъя. Нэр нь хингэнэ. Оо, очрол гинэ. 32 настай байна. За, ерөнхийдөө нэлээ бак. Царайлаг. Тэр change manager нэлээ бак. Тэгээ царайлаг өндөр байна. Өндөр байна. Од байна. Өндөр болж байгаа юм шүү. Тийм их, тийм олны танил залуу байна шүү дээ. Тийм байна. Тэгээд толгоогоос ихсэрч байна. Таван болтой юм аа бастаа. Сонсон сонгоогүй чинь студидтэй л байх юм ээ. Тийм байгаа. За. Гаднах төрхөөр нь сонгож байгаа юм чинь. За, баруун зүүн. Сонгоно шүү дээ. За, баруун талаас манай өвчлөлтөө тэнцлээ. За, ийшээ суугаараа ба дараагийн. Дөрөвт их оролцогч маань. Зя төвшөө. 29 настай. За. За, бас бэк. Өндөр. Царайлаг. Гой инээдэг, буржгар үстэй. Ёо. Баруун шүү шүү. Аха. Бас нүдэнд аюугаа тулах. Би та хайнаас жоохон контролтой. Хайнаас жоохон контролтой. Ин юу авторын тань ба хураач. Замаа дөрөлт оролцогч маань ер нь бас их сайхан залуу байна да. Тий, айгүй нүдэн дутлах. Аа, энэ дээр яг л гарах нүдэн дутлах гэдэг ганцхан тодорхойлт хэлбэл тэр юу гэж яриад л байна. Өргөн байх. Тугаа. Хэрэг секси залуу байна вэ? Аа? Юу ити? Юу ити? Тэр үг бит чи юу? Уксан цаагүй мэш. Хэрэг секси залуу байна вэ? Гай залуу юм аа. За одоо тэгтээ нүдэн дулаахан гэдгээр нь. За тэнцлээ. За төвшөө маань тэнцсэн байна. За төвшөө маань ийшээ. За за дараагийн хоёр дараагийн зочин маань гарч ирээрээ. Биш оролцогч маань гарч ирээрээ. За нийтдээ ингээд дөрөв одоо хоёр хүн байна. За энэ бол төрөний ярьсан манай Баярмагийн краш байгаа. Ой чимээг баг үрэхтэй. Чимээг баг инээж болохгүй. За ерөнхийдөө нэг тийм гизэгтэй. За за сонгоос. Бас нэг олны тань. За ой сонгоно. Сонгохын тулд та одоо энэ гураас негийг хасах хэрэгтэй болно. Оо хасах юм уу? За сонгоно гэсэн бол заавал сонгоно. Та хэлсэн учраас одоо эндээс хинтэн солих бай. Эхнийхэн залуутай л солилчих дөө. За. Окей, манай гизэгтэй солилоо. За, та бол юу ч хийсэн сонгогдсон шүү гэхдээ. Маа нэвтрүүлэг бас хүн чиглэсэн ирсэн танд маш их баярлалаа. За. Sorry. За. За хамгийн сүүлийн оролцогч. За хамгийн сүүлийн оролцогчийг өрж байна. За хамгийн сүүлийн оролцогч байна. Ятгаад.
За, маа Монголын хамгийн сайхан залуучуудын нэг маа Габи маань хөрөлдсөн юм байгаа. За, Габи насын хари да. Оо, 33 таа байна. Нэтэр 23 таа гэж бодож явлаа. За, тэгэд манай Габи маань бол их царайлаг, гоё царайдтэй, хоолыг бол хашраана. Аимшигтэй. Будагш агчаар. Будагш агаал тийм эмхтэй үнийг найрах тийм аимшигтэй чадвартай тийм эрэгтэй байгаа. Маш тийм чадварлаг тогооч. Шоу ертөнцийн хаан. Бартендер яриад байл дуусахгүй байна. Барин мэдгүй байхгүй байлгүй дээ. Тийм үстэй дээ. Тийм мэдгүй юм байхгүй. За Габиг сонхгүй. Яаж ч сонхгүй шин. Чи ямар ч нэрээ. Юм гоо штэ. Чи цаашаа чи мэдгүй юм дээ. Чи хаслаа бод. За ин яг ямар хуй юм бэ? Энэ төр чимээгүй би сонгоод хөө. За баруун зүг чим бол. Яа, тэгэхээр чи эндээс нэг хүн хасгуул чи шүү дээ тий. Би чи дөө. За баруун зүг. Өөрийнхөө хүн нэг нэг гомдоохгүй шүү дээ. Аа. За учирлаа солигдлоо. За габи учирлаа орцохон байш. За чимэгүү байх хэвээр. За одоо хоёлаа баямаа байраа сэлчээ. Би юу хийчихвээ? За ийшээс очих. За хоёлаа байраа сэлчээ. Би юу хийчихвээ? За манайд очиж ийшээс аваарай. За. За одоо их гоё юм байна. Юу байна? За. За одоо манай 3 оролцогч маань өөрсдөө танилцуулах хэрэгтэй. Гэхдээ ойролцоогоор нэг 15-20 секундын хугацаанд өөрсдөө танилцуулах хэрэгтэй байгаа. За, чи зочны үндэхэд миний зөөрөө хэлчихтээ. За. Би зүгээр ажилтан биз дээ. Зүгээр ажилтан. Гатэн зүг танилцуул. Нэг эсвэл тэнд аваачаад дуусаагүй. Нэг эсвэл тийш ороод гарч иргээл эсвэл танилцуул гээл. Эсвэл бэлэг өг гээл юм. За, за ойлголоо. За, маа төвшөө дгүй. Ингээд энэ танилцуул болчихсон. Оо цахой. Ийм л юниверсал хүн байна да. Танилцуулах юм болчихлоо. Хүн загиж ирсэн танилцуулга шүү дээ. За тэгээд бүтэн дээр зин гэхдээ хим анх хоёр. За чонс овхта баясгалангийн анх хоёр байна тэгээд диж идэм аа. Аха. Чамруул харж яриад байгаа юм шүү. За энэ хүн танилцуулах хэрэгтэй байгаа шүү. Ойлцоо. За одоо маа төшөөг хийж ирсэн байна. За. За анх удаа хоолойг сонсох нь шүү дээ тэрэ. За. Голч үгэн мэдээл энэ нөгцсөн шүү дээ. Тэгээ бүгднийг бат төвшөн. Тэгээ юу цал байна. За юу идэг үлээ? Хогороо. Бизнес эхэлдэг. Тэгээ санжигийн шоунд санамсаггүй байдлаар хараад илээ. Тийм за. За маш их баярлаа. За маа Габи. Айс. Аа. Тонголын Батэр гэдэг. Тэгээ. Очирлыг хөөгөөд одоо асуудал юм хөрглөлээ. За тэгээд одоо network marketing-ээр одоо ажилладаг. Тэгээд ер нь тиймэрхүү хөдөл өөрчлөлт. За маш их баярлаа. За одоо яах хэвээр вэ гэхээр манай яах хэвээр баярмаа маань оролцогчдоос донд нэг асуултыг асуугаад энэ гурав маань өөр өөрсдийн хөндлөсөөс хариулах хэрэгтэй байна. Яа мүү асуух юм бэ? Асуулын ID байна уу? Юу ч асуух аа. Тонтник. За, хөө надад нэг санаа байна. За. Энэ гурван сонгогдсон хүнээс манай оролцогч Баярмаг хамгийн гоёор болзоонд урих санал хийх нь тавьж чадах нь гэдэг хариулт болж байна уу? За, за, за. Окей. Талдахгүй нь уу? За, зөв тиг тиг. За, окей. Хэрвээ үнэхээр амар таалагт талбар амар хайртай болох юм бол нэг хүн тийм болцооны санал тавих байх гэж бодож байсан л та зүгээр нэг хэлт бодож байсан бодол нь тэр нь болохоор амар өндөр башингийн дээвэр дээр цатгаад башингийн дээвэр дээр гоё хоол мол хийгээд тий хатас бэрийн гоё гэрэл мэрэл гоё тавьж мэвэд тэг өөрөө хоол мол хийгээд гоё аймай тавиад яг нэг одоо нэг 7-оос 9 цагийн хооронд чицэн яг нэг гоё иржимийн цаг болчихдээ шүү дээ. Тийм үеэр нэг хүнийг болцонд өөрөөлөл гоё юм байна даалт гэж бодож ирсэн. За. За ойлголоо. За. За төвшөө. Наргалцсан. За за. Ер нь бол болцоог бол би бол ингэж ойлгоод байна. Нэг орой ингээд зүгээр нэг ресторанд ороод
Тэгээд нэг вайн уугаад хаал идэх нь сонирн биш тээ. Зүгээр болцоо гэдэг бол хүний амьдралд үлдчихэж байгаа хамгийн юм нэг тод меморинууд байдаг шүү дээ. Тэр мемори бол хизээч бай давтагддаггүй ч юм уу тээ. Айсвал маш содон байх үднээс тэр болцоо бол магадгүй нэг юм гадаад улсад ч юм уу тээ. Далайн эрэг дээр ч байд юм уу. Тэ нэг тийм одоо скиз айлд хийдэг ч юм уу тэ заавал болцоо хэрэг ширээний наан цанагаар ярилцаад байхгүй айлд ер нь хүний хамгийн том нээж өгдөг шүү тэ тийм айл байвал хой болцоо хамаалаа гэж юу гэр бүл халаа юу хөдөө за за гизэг минь одоо яаж дамжаа за гизэг гэр бүл бол юм нэстэй гинэ за энэ хоёр шиг том том ярихгүй Би бол айгүй юм хөнгөн авсархан болзаа дүрх харуулна шүү дээ ингэн зөө хамгийн сүүлийн автобусаар хамгийн хойдлын суудлын дээр хойлох нь яа та тэгэ болоо юу тэгэл болоо шүү зя за одоо хамгийн сүүлийн юм чи за энэ гурваас хэнийг сонгох вэ мөнгө сэтгэлгүй л шүү дээ Яа! Нэг гадшаа авч явах юм. Нэг нь үнтер эсвэл би зүгээр автобус мэт л хамт явах. Гэхдээ яг болцоогийн сонсол хизээч гизгийг сонгохгүй. Зүгээр ер нь бүх одоо зөвхөн энэ болцоог бас бодохгүйгээр ер нь зүгээр яг нөгөө нэг хүнийн ингээ хараад те зүгээр ингээд нэг вайбыг авч штэ те. Хирүүгэрээ. За за. Нэг сериосны олоод байна. За. За би төвшөөг сонгоё. Яа! Та нар бас огоо. Манай бадаа үстэй сотро. За, цай ишээ суучгаа. Яй. Хүлс гарчлаа. За маш их баярлалаа баха. Энэ бол Санжа шоуны лайв тендер мэг болон байлаа. Манай өдөгийн оролцож байгаа мэдээч хэрэг жүжигчин Баярмаагийн хэсэг байлаа. Маш гоё боллоо. Тэгэхээр гоё хариултуудыг өгсөн Баярмаада маш их баярлалаа. Чи халаада үнэхээр тийм их хайртай. Хизээч харамсахгүй үз. Харамсахгүй. Хоёлаа чинь би биэндээ хайртай үзтэй. Цогт танаа хаан юм бэ хөөе? Одоо юу ши эргэл өгс. Чи миний охины толгойг эргүүлж надаас хэдийг авахгүй. Мөнхтөө баян айлын охтуудын толгойг эргүүлдэг чам шиг хацаанууд ахын мэт шүү дээ. Хэрвээ ямар нэгэн байдлаар та хоёр дараа нь хамтдаа болцоонд явах уу? 1 2 3 аяг дээр тийм үг өгөх хэрэгтэй байгаа. За яг зэрэг өргөн шүү. Яг зэрэг өргөх хэрэгтэй байгаа. За та хоёр дараа нь хамтдаа болцоонд явах уу? 1 2 3 и. Өргөч. И. Яа! За маш их баярлалаа. Гэтэл энэ бол мэдээч хэрэг нэвтрүүлэг байгаа. Тэгээд нэвтрүүлгийг маань маш гоё хөгжилтэй, маш гоё болгоход зориулсан, хүрэлцэн ирсэн төвшөөдөө маш их баярлалаа. Баярлалаа. Ирсэн бүх залуучуудад маш их баярлалаа. Тэгээд таныг яг одоо буцаад үндэстнийхээ суудалд шилжнө үү гэж хэлж байна. Ахын хүрэлцэн ирсэн байлаа. Сонин байв. Сонин байлаа. Би бүр шокнд ороод бүр амар саяжангаал юу нэг жоохон контролтой явлаа. Тий. Юу ч болоод амар сандраад. Маа уучрал ямар хөө байв та? Яах вэ байдгаар л байлаа. Сонин байв уу? Сонин байв уу? Гүү. Үгүй. Хасагдсан сонин байлаа. Тэгээд манай нэвтрүүлгийн маань гар солигдсан сонин байв. Хэрвээ Баярмаа танаа дүү байгаагүй байсан бол Габигаар солигдох байсан болов уу? Солигдохгүй шүү дээ. Гүү шүү. Яа. Хамгийн ихэнх л үлдэхээс. Аха. За тэгээд маань нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн зочдтой маш их баярлалаа. Тэгээд бас манай лайв тендерт минь оролцсон залуучуудаа маш их баярлалаа. Тэгээд манай нэвтрүүлэг өнөөрхөд энэ хүрээд өндөрлөж байна. Хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Мэдээж хэрэг манай нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг спонсоруудыгаа та бүхэн дахин дуурдах хэрэгтэй байх гэж бодож байна. Манайхтай хамтран ажилладаг Сентеро оныг дарс бол хамтран ажилладаг амун Сайгон пивний хамт болно маш их баярлалаа. Stardust-ийн хамт болно маш их баярлалаа. Фотон Гармантын хамт бол маш их баярлалаа. Аман манай нэвтрүүлгийн сайн оролцсон таны сонгодог
төвшөө маань нэвтрүүлгийн хамтарчаар хамтран ажилладаг байгаа. Тэр юу вэ гэхээр зэрэг бас бүтээгдэхүүн, электрон бүтээгдэхүүн оруулж ирдэг аман туслах хэрэгслүүд оруулж ирдэг алюмины асал бидэнтэй энэ удаагийн нэвтрүүлгээс хамтран ажиллаж эхэлж байгаа юм аа. Ингээд та бүхэндээ энэ удаагийн нэвтрүүлгэд оролцсон оролцогчдоо дахин танилцуулъя. Энэ удаад манай нэвтрүүлэгт маань жүжигч Амгалан Баатар, жүжигч Баяр маа нар хүрэлцэн ирлээ. Маш их баярлалаа. Тэгээд манай нэвтрүүлгийн хамтрагчд маань маш гоё гоё бэлгүүдийг бас зочид та бэлгэсэн байгаа. За тэгээд бэлэг маань мэдээж хэрэг маань гацуурны дор байгаа. За. Ийм гоё шавуу бас Монгол хийж байгаа. Тэгээд бас миний одоо нөгөө нэг байнга үздэг нэвтрүүлгүүд тий байнга үздэг одоо Graham Norton, тэгээд Jimmy Fallon эднэрийн шавуу шиг яг тэрэнд орж байгаа юм шиг санагдлаа. Тэгээд маш гоё ийм vibe-ийг өгч аваад баярлаа. За баярлалаа. Дахиад зөндөө бэлэг байна. Оо за за за. Ямаш баярлалаа. Чамаа хямаа ярьж байгаа би бэлэг харчлаа. За дахиад байнасоо. Оны дараа нэг хэрэг байна. За тэгээд маань нэвтрүүлгийн энэ түрүүд өндөрлөж байна. Хамт олсон та бүхэндээ маш их баярлалаа. Сентерогийн хамт олон маань нэвтрүүлгийн лайв тендерийн ялагч болсон төвшөөд бас бэлэг бэлдсэн байгаа. Тэгээд ялагчийнхаа бэлгийг хүлээ авах бараа. Тэгээд хамгийн том бэлэг бол дейт байсан биз дээ. За ингээд хамт олсон та бүхэндээ маш их баярлалаа. Эргээд уулзцгаая. Баяртай.